Монгол Улсын засгийн газрын хуралдаанаар 20 гаруй асуудал хилцгэр хуралдаж байна. Салбар болгоны одоо ажлууд гээд нэлээд урт удаа хугацаанд бас хилцэх асуудлууд байгаа учраас цаг зав аваад байна л да. 20 асуулын хамгийн төгсгөлд нь сүүлийн асуудал нь өчтрийн одоо хуулийн байгууллагын ажиллагааны асуудлыг хуулийн байгууллагууд засгийн газрын гишүүдэд одоо танилцуулах юм. Тэгсний дараа гар тодорхой мэдээлэл өгөн засгийн газар одоо байгаа тодорхой мэдээлэл хэм бол Африкийн хяналтандор цагдаа тагнуудын байгууллагын одоо гүйцэтгэх ажил явуулсан. За энэ хүрээнд одоо цахим гэмт хэрэгтэй холбоотой гэж үздсэн учраас одоо гадаад улсын иргэдийг одоо саатуулж байгаа. За яг одоогоор тоо хэлэх юм бол 740 орчим иргэнийг саатуулад байна. Гэхдээ нэмэгдэх юм хандлагатай байна гэдэг бол хуулийнхан хэлж байна. Яг эцсийн байдлаар тодорхой мэдээлэл нь засгийн газрын хуралдаанаар хилцсэний дараагаар хэвлийхэнд өгөх учраас үйл явцыг та бүхэнд хуулийн хүрээнд Асуултын хяналтанд ороогоо учраас ингээд боломжтой мэдээлүүдийг нөгөөд яваад байгаагаас ойлгоно. Тийм болохоор засгийн газар дээр ямар нэгэн одоо тодорхойлсон мэдээлэлээр одоо дарахч юм уу? Одоо зарим нэг юм таамаг мэдээлэлүүд яваад байна л да. Ус төржүүлэх байдлаар ч юм уу. Тийм зүйл бол огт байхгүй. Тэгэхээр хүлээстэй хандно. Одоо мэдээлэл тодорхойлсны дараагаар аль бие усны одоо хурлаар усны дараагаар мэдээллийг таавханд өгнө.